За ана нэг юм анхааруулъя. Би юм ярьж байгаа та нар одоо сонсоогэй. Хэрвээ дүү сондохгүй дараа бол юм яриарэ. Гэчээ сонсож яхад буу юм яриарэ. За даяараа сайн байцгаана уу? Энэ өдөр бол 2020 оны 11 сарын 7-ны өдөр хагас сайн өдөр болно. Энэ өдөр бол би одоо Бурхан багшийн одоо Бурханы орноос Тэнгэрийн орноос хүнээ нийхэмд бууж ирж. Тэгээд одоо нийхэм нийт ард түмний инг төвшин болгосон сайн сайхан өдөр байна гэсэн гандин хийдийн багш амгуулан маам бото тусгайлан бидэнд мэдээлсэн. Энэ өдөр усаа би усаа хэдэн жилийн өмнө одоо хэдийгээр одоо энэ Тэнгэрийн орноос яатай хэл Брахма бичгээ судалж энэ өдөр одоо нэгэн тавлуу Брахма Монгол бичгээс нэрлөө ном судар хэвлэсэн боловч анхны Брахма Монгол хичээлийн бол та надад орж ирж байна. Монгол Брахма бичгийн мэддэг бол дэлхийд 2 хүн байдаг. Нэг нь Дидр маа, 2 дугаар нь би. Та нар одоо бол 2 дугаар үеийн 3 хүнээс болно. Иймээс сайн сурах хэрэгтэй байна. Ийм хатгаар бид бол санаа байгуул нааваа нэгдгээр сайхан сурч чадна. За хичээлийн эхлэх нааны мөн би дөгөмхөн хөдөн анхааруулах зүйлийг ярья. Нэгдүгээр зүйлд нь бол манай энэ хичээлээ сурсны дараа одоо Брахма Монгол бичгийг мэдсэний дараа энэ үний бол аж ахуй таартай холбогдуулж анх курс байгуулж мөнгө жоос олох ажлыг бол хийж болохгүй. Учир нь бол би бол өөрөө бол жилийн бол сая долларын маймаа хийж байгаа тэрүүнээ хайж мөнгө жоосоо нь өрөж байгаад мөнгө жоос гаргаж ягаад энэ бичгийг судалж энэ бичгийг мэдэж ингэж нийтэлж Монголд таргаас юм аа. Иймээс энэ бол Бурхан багшаас яатай одоо Брахма Монгол бичиг болно. Иймээс энэнгээр бол маймаа шумаа хийхийг би зөвшөөрөхгүй. Иймээс би хэвлэгдэсэн номоо явахд болдог бай. Өөр янgasаар бол одоо сурж судлах хүнд бол өөр номыг авахд дагуулдуулж юм аа. 2 дугаар учир бол улс төртэй холбогдуулж улс орон үндэстэн угсаатан зүүн баруун хойд өмнө гэсэн ийм үндэстрүүлэг бол нутаг ширхэг үжил ийм зан гаргахгүй. Энүүний бол би ус их эсэргүүцдэг би юм дургүй хүнэ. 3 дугаард нь бол соёл хүмүүжил эрдэмтэн мэрэгд ялангуяа эрдэмтэн мэрэгд ахмууд бууруулчудаан бол дайрж жишээлбэл одоо Брахма Монгол бичиг мэдчихлээ гэж бусуудын одоо мэдэхгүй байна гэж дайрах юм болов эсвэл одоо шүгэмжлэх юм болов эсвэл үл таашаах болов ийм янзын ажил гаргаж болохгүй. Учир нь бол нийхэм түүхийн хөгжилтийн онцгой үед бол өнгөрснөө одоо манай цагаан буурал чууд эрдэмтнээр бол энэ бичгийг бол мэдэж чадаагүй байсан. 1400 жилийн дараагаар бол энэ өдөр ямар буянтайгаар ингэж одоо нийт Монголд таргаах болсон бид нас нэг өрөөлтэй ийм их сэтгэлтэй байсан байгаа гэж бодож байна. 4 дугаард бол одоо хичээлийн анхны материалыг энэ дууссан дараагаар би тусгай миний нэрээр нэг мессенжер групп нийнэ. Энэ мессенжер групптээр би энэ бичиг материалыг өгнө. Тэгээ та нар бол анхны хүнээс энд сууж байгаа хүнээс энэ бичиг материалыг онгорчиж сайн үргэлжлэн сурах хэрэгтэй. Зөвхөн энэ бичлэгээр ярьсан нь бол дутуу торгон байж магадгүй. Иймээс бол миний би ангаасан материалыг зөвхөн групптэй нь үжээд өөрөө сураад байх хэрэгтэй. Цаашаа дамжуулж нийтэлж болохгүй. За тэгвэл бол энэ бас нэг зүйл юм бол учрыг хэлэх тул энэ Брахма Монгол үзгийн бол одоо Брахма бичгийн бол одоо Дидр маа Монгол хэлнээ үг байна мэдэрсэн хамаг анх бол транскрипцон хийсэн, литерацион хийсэн. Би бол хамаг анх бол одоо энэ үний бол уулгын хамаг анх монголоор онгоцсон хүн байна. Иймээс энэ Монгол Брахма бичгийн үзэг бичиг үг хэлний Монгол уулга үзгийн бол тайлбарлах эрх нь надад байна. Та нар бол гүнжгэрж 3 дугаар анги төгсгөөд үргэлжлэн гүнжгэрж судалж ойлгоод ингээд санскрит брамха төвд Монгол хэлийг харьцуулаа судлаа гүнжгэрсэн хувьд харин адилгүй үжил адилгүй онолоо шүгэмжэн хэлж болно. Энүүнээс өмнө бол энүүнээ тайлбарлах эрх нь надад байна гэсэн энүүнийг хэлж яах юм аа. За тэгээд энэ өдөр бол яахан бол одоо Америкад бол одоо арчлал энэ төр нэгэнтэй бол бараг үгүй болохын хэмжээ болж 2020 онд бол коронавирус дэлхийн нийтийн донсол дэлхийн
төмөн ардын аян шиг аюулгаж байх энэ үед ялангуяа санаанаас гадуур энэ өдөр бол юу ч болсон бол сэтгэлдээ итгэл бишгэрэлтэй явсан бүх хүмүүс бол их тэнгэрийн эзэн бидний яадаг юм байна гэсний мэдээд энэ өдөр бол бурхан багшийн буйнаар бурхан багш бууж ирсэн энэ өдөр тааралдад бид бол Брахма Монгол бичгийг сурж авсан даа. Та 8 хүн байна. Учир нь энэ өдөр 15 хүн болох ёстой. Олон талаар бол орж ирч чадаагүй. Ингээд бид 8 өнөөдөр анхны хичээлээ хэлүүллээ. Тэгээд бол энэ та бүхэн бол энэ хичээлд сайхан сууж санаагаар нь санаа байгуул унаа байдэн хэлдгээр ингээ одоо номын цагаан буюу монголчууд бидний эвгэж хомын цагаан улаан тамиа манх бүхний давны гэдгээр та бидэн бол санаа байгуул унаа байна. Та нар бол сайхан сурч чаднаа. Ингээд бол хожим хойд энэ сурсан мэдлэг би бол нуулгүй, далдалгүй мэдсэн нам бүр та нарт хэлж өгнө. Та нар энэ үнэн бол өөрийн хаан өөрөө удан хожим хойштаа уламжилж ялангуяа найз нөхдөд уламжилж эгз таргааж явахыг хүснэ. За тэгээд энэ өндөр одоо гандин хэдэн ийм их том маама манай энд байх дөрөв манай хичээлийн бэлэгшилд болж ялангуяа бурхан багшийн бууж ирсэн өдөр тааруулж одоо энэ амгуулан маамад одоо хичээлийн эхлэлд заахан ном хайрлахыг бол хүсэж байна. За их бэлэгшэж байна гэсэн өнөөдөр бурхан багшийн тэнгэрийн орноос ээжийн ачиг хариулаад бурхан багш нөгөө ээж нь багтанд хаал болчихсон тийм болохоор миний ээж одоо хаат өрсөн байдгийн бол гэж болгоогоод тэгээд тэнгэрийн оронд өрсөн байхад нь очиж тийм ээж болоо тэнгэрүүдэд намдаад тэгээд замбар тэмдэрээ бууж ирсэн өдөр үздэг. Энэ сайхан өдөр өглөө би 5 цагт босоод одоо гандан дээр бид нэр дахил өртөө тавиад хурал нам зул хөж өргөж байгаа. Тэгээд түрүүхэн хичээлдээ одоо хоцрохыг гээд бошоогонд ирлээ. За баярлалаа. Тэгээд сайхан бэлэгтэй өдөр багш. Тэгээд энэ сайхан олон хүмүүстэй өнөр бас нэг орд насны барилдлага Монгол соёлоо гэдэг сэтгэлөө олон одоо учирлаар бүгд нийлсэн учраас энэ хичээлээ сайхан ойлгоод энэ сайхан ном сургалтаа усных юманы зөв сайхан ойлгохоос ингээд Манзушир бурхны одоо магтаал гэдэг ном уншиж байв. За баярлалаа. Манзушир бурхан бол одоо эрдэм бэлэг хүнд оюун ухаан хайрладаг, оюун ухааны хүч хайрладаг бахан. Тийм болохоор Манзушир бурхны магтаал гэж бид анхлан болохтой л зээжж ирсэн. Ном хурдан зээжлэх, юм ойлгох, юм артах санахгүй байх. Манай лам настай маамуудыг хараад байхаар нарыг харахаар ерөөс тийм зүнсэн лам хараагүй. Юм артдаг лам баг хараагүй. Тэр нь манай өвгөн ламнууд энэ Манзуширын магтаал багасаа зээжлээд их баян уншдаг ач гэж ингэж ярьдаг байсан. Оюун бэлэг ухаан сайн байгаасаа гэдэг бүгдээр нь бас эрдэм бэлгийн өнөөдөр хичээл хийж байгаа болохоор Манзуширын магтаалаар эхлүүл бас зүгээр өгөөд болж байна гэсэн. За баярлалаа. За баярлалаа. Би сая бахандаа за гэсэн. Тэгээ одоо хичээл эхэлж байна. За баярлалаа. Тэр юун дээр хөөс толгойн бичээс дээр зол өргөж нөгөө хүч зол өрөг үнцэ. Тийм золоваа гэж. Тийм. Золоваа гэж. Мө. Тэр зол өргөд бас дээр нь бас чинээр бас энэ цагаан хүч өгөөд. Зөв. Тэгээд ингэ хичээлээ сайн хэлээ. За. Каматан гомбочмбе янда чанцало ангел одоо дэний бэрбэлдэ намдаг арсалва жине тангон жисэн сэгчэрнэ чи тоогор дэвомцэн гантасэпэн доорор мари мунтэн донгож сэрвэ цогондоо үцэгдэрцэ яндаг дөгжөө яндан соом бүртчэтэгэ нэмэн нэтлээ дажэдэг дөгдөж мари мунтэн донгож навч жине чэрстэрэтэ нам дотнодогчэн сачаадсан яндан дөгдөсрэтэвэго Тимуржутан жанэ чамра тагла мунсан чамэн чатлан до омаравацане те омаравацане те гванди нутат гэсэн юм нутар на даваач юм дээр энэ садаа хот боршоо. За баярлалаа. Тун сайхан омчлаа. Баярлалаа багш. Баярлалаа. За хинэ нэг унтраад хаад хэлүүлчих. Шинэ